харахад хөлсөө мөрсөн хоорондоо ноцолдож байгаа зэрэг нь их хэцүү зовлонтой юм шиг харагдавч тэр тамирчид өөрсдийн хүсэл тэмүүлэл алдар гавья шагналын төлөө сэтгэлийн зориг хүч нь ийм зовлон бэрхшээлийг дийлж байна. Энэ бүхнээс юу гэж дүгнэх вэ гэвэл хүний биеийн зовлон сэтгэлийн хүчээр арилгаж болно. Гэвч сэтгэлийн амар гавлан бус байдлыг гадны хүчин зүйлээр арилгаж чадахгүй. Бие аз жаргалтай сэтгэл аз жаргалгүй байх тохиолдол бий. Ийм учраас сэтгэлийн амар амгалан бол бие сэтгэлийн хоёр зүйл амгалан жаргалаас хамгийн гэрхэн. Тэгвэл хүн сэтгэлийн амар амгалан яаж олох вэ гэвэл аливаа юмсын шүтэлцээ холбоо гүн гүнзгий өргөн хүрээтэй ухаарч хүний язгуур мөн чанар болсон энэрмгүй үнэн шударга зан гихчлэн дотоод сайн сайхан хүчин зүйлсээр бүтээх юм. Хүний энэрийн харилах сэтгэлийн эрхээ үйл ажил аяндаа үнэн зөв зөвхт чиглэдэг. Тэгэхээр энэрмгүй сайхан сэтгэлийг яаж төлөвшүүлэх вэ гэвэл юуны өмнө бусад хүмүүс надтай адилхан жаргахыг хүсч зовлон үл хүсдэг гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгээд тэр хүмүүст тусалж чадахгүй гэхэд хор хөргөхгүй байя гэсэн сэтгэлээс л асрал энергийн сэтгэл үүсэх болно. Энэхүү бие гэсэн хайр инэрэл бол хүний эрхэм дээд зан чанар буянт сэтгэл юм. Эрхэм дээд буянт сэтгэл гэхээр ямар нэгэн шашны ярээ суртал биш. Мөн хойд насанд туслана гэсэн үг биш. Энэ бол одоо энэ хүчит энэ насанд туслах агуулх сэтгэлийн эрдэм юм шүү дээ. Аюулгүй сайн сайхан дотоод чанараа нээж шудраг энэрмгүй байж чадвал тэр хүнд аз жаргал ирнэ. Харин бусдад муу санаж хор хөргөх юм бол түнд зовлон гамшигл ирэх болно. Өнөөгийн дэлхийн ертөнцид тэр тусмаа хөгжингүй орнуудад шинжлэх ухаан өндөр түвшинд хүрчээ. Гэвч шинжлэх ухаан сэтгэлийн эерэг сөрөг чанарын тухай төдийлөн авч үздэг. Тиймээс идүүгээ шинжлэх ухааны ёс суртахуун гихчийн тухай асуудал хурцаар тавигдаж энэ толын хэрэгцүүлэг явагдаж байна. Ямар тааж гэсэн хүн сайхан сэтгэлтэй үнэнч ариун байвал аз жаргал аяндаа бүтнэ гэдэг нь давтай үнэ юм. Тэгэхээр хүний аз жаргалын гол тулгуур нь сайхан сэтгэл юм байна. Үүнийг шинжлэх ухааны тулгуурлаж тайлбарлая. Хэдэн жилийн өмнө Америкийн нэгэн сургуульд эрдэмтдийн хурал болсон. Тэр үеэр нэгэн эрдэмтэн өөрийгөө зөвхөн бодож би гэж цээжин хэлж байдаг хүмүүс зүрхний өвчин тус хамаатал маш өндөр байна гэж хэлсэн. Үүнийг сонсоод үнэхээр үнэн хэлж байна гэж бодсон юм. Яагаад гэвэл зөвхөн амиан бодож өөрийнхөө төлөө бүхнийг зориулж байдаг хүнд аягаа нэг жаахан бэрхшээл зовлон гарсан чи түүнийг тэсч чадахгүй. Сэтгэлийн шамдгааг амсч түүнээс болж зүрхний өвчин мэдийн зүйлс тусах магадлал өсдөг. Хэрвээ тэр хүн өөрийнхөө зовлонг бусдынхтай харьцуулж үзэх юм бол яг хүний зовлон гэдэг нь нийт олонний зовлонгийн дэргэд өчүүхэн гэдгийг ойлгох болно. Тэгэхээр хүн сайхан сэтгэлтэй байх юм бол сэтгэл санаанаас хамааралтай зүрхний өвчин зэрэг тусах магадлал багтай. Харин муухай санаатай байвал үр дүн нь эсрэг байх нь дамжгүй. Тэгвэл хүний сайн сайхан амьдрахад хамгийн чухал зүйл нь сайхан сэтгэл байна. Хүн бол нийгмийн амьтан. Үүнчлэн зөвийч бас нийтийн аж төрдөг амьтан. Зөвийн амьдрахын тулд маш их хамтран хөдөлмөрөдөж бүх зүйлийн хуваарлан бие биендээ тусалж аж төрдөг. Ямар нэгэн шашин шүтснээс зөвийнүүд инхүү хамтарч ажиллаж амьдарч байна уу гэвэл үгүй. Мөн зөвийнүүдэд өөрсдийн тогтоосон үндсэн хууль ёс журам байна уу гэвэл бас үгүй. Тэгэхээр тэд нар ямар учраас ингэж хамтарч аж төрж байна вэ гэхээр энэ бол чухамдаа байгалийн хууль ёс. Түүнтэй адилхан хүн ч гэсэн байгалийн амьтан учраас бие биедээ тусалж нэг нэгнээ хайрлан амьдрал хүмүүсийн амьдрал улам утга учиртай сайн сайхан болох нь эргэлзээгүй. Энэ бол амьдралын мөнхийн хууль ёс. Ийм сайхан сэтгэлтэй бие биенээ хайрлах гэдэг нь ямар нэгэн шашны үзэл сурталтай холбоотой биш. Энэ бол буян хурааж хойд насандаа сайн төрөл авах тухай ойлголт биш. Харин одоо энэ мөч энэ насанд маш их хэрэгтэй чухал зүйл юм.
хүн ихлээд үүнийг ухаарч бусдад туслах энэргэн нэгүүлсэх сэтгэл бол аз жаргалтай сайхан амьдрахад маань зайлшгүй шаардлагатай гэдгийг мэдснээр сэтгэлийн сөрөг үзэгдэл болсон атаархал өөрөмөг бусдыг хорлох зэрэг үйлдэлүүдийг ашиг тусгүй гэдгийг ойлгох болно. Энэ үл хүний зөв замаар өгөөд зөв амьдрахын суурь тавигдж байгаа хэрэг. Бусдад тусалдаг харамгүй сайхан сэтгэлтэй тэр хүнийг хааж явсан хүмүүс хүндэлж түүнтэй найзалж нөхөрлөхийг хүсдэг. Тэр хүнийг өнгөрсний дарааж маш их халаглан харамсаж сайн хүн байсныг дурсан ярьцгаад харин түүний эсрэг энэ насандан хүмүүст муу санаж хүмүүсийг хуурч мэхлэж хорлож явсан хүнийг хааж явсан хүмүүс болгоомжилж ойртоос сэргэмжилэн тэр хүн чисэн хүнд итгэх итгэлэн алдсан байдаг. Тэгээд тэр хүнийг өнгөрөхөд хүмүүс ашгүй дэглэлсэн огтхонч харамсдаг. Ийм сайхан сэтгэл энэ насанд маань олж хэрэгтэй зүйл юм аа. Хүүхэд насныхаа хөгжөөний туяас дурсан уу? Чөлөө цагаа хэрхэн өнгөрөөдөг вэ? Хүүхэд ахын хамгийн хөгжийн төв ямар л болохоор их баярлдаг байлаа да. Би чөлөө цагаараа өсрөдөг тоглоомор тоглолттой байсан гал тэрэг машин зэрэг тоглоом байдаг байлаа. Тэр нараар тоглож байгаа дараа нь задлж дотор нь чухам юу байгаа яаж ажилтдаг зэрэг сонирхдаг байсан. Мөн цаг засах их дуртай. Заримдаа бол засчихдаг. Заримдаа зүгээр байсан цагийг ээлждэг тал бий. Та зөөр ширтсэн монголчуудад цаг зав харамгүй гаргадаг. Монголчуудыг тийхүү онцгойж үзхийн учир юу вэ? Би өөрөнд дурдсан Монгол төвдийн ард түмэн бол нэг шашнаар холбогдсон автуу ард түмэн. Намайг багада буддын гүн ухаан судалж байх үед миний багш монгол хүн байсан. Тэр хүн маш сайхан сэтгэлтэй, бас их эрдэм номтой, буддын шашны гэвш хэмээх өндөр сулыг хүртсэн хүн байсан. Ер нь бол би бурхны шашинтай хүн. Хам гэмтэнд хорол учруулахгүй, тэдэнд даржиргал өгнө гэсэн бодисодын сахил тандараг авсан хүн. Тийм болохоор аль болох өөрийн чадах хэрэг надад сүсгэлж намайг зорж ирсэн хүмүүс цаг зав гаргахыг хичээдэг. Сүүлийн үед Монгол орнд тохиолдож буй байгалийн гамшигын талаар та юу гэж үзэж байна? Ерөнхийдөө бол дээрхийд маань ган зууд үер ус гэх мэтийн байгалийн гамшигуд тохиолдож байгааг шинжлэх ухааны үүднээс тайлбарлаж болох юм. Гэхдээ учир шалтгааны үүднээс авч үзэх юм бол аливаа зүйл өөрийн уг үнсээс өөрийн үр дүн гаргадаг. Тийм учраас бол ган зууд байгалийн гамшиг тохиолдоход ямар нэгэн азгүй тлээс боллоо гэх юм уу эсвэл гэр гинтгэн зүгээр гарч ирсэн гэж бодож болохгүй. Өнөөгийн хүмүүсийн хийж шунхайр бие биенээ үзэн ядах сэтгэл учир зүйл үл тун баха байдал тэдгээр сөрөг үзэгдлийг бодох ёстой. Хэвийн зүйл юм шиг бодсон буруу үзэлснэ төгөн дэлгэсэн энэ оюуны гамшигаас байгалийн гамшиг улбаатай гэж би үзэж байна. Бурхны шашны номыг монгол хэл дээр орчуулах тайлбарлахын ач холбогдлыг та хэрхэн дүгнэж байна? Багшийн сургаал номлыг монгол хэл дээр тэр тусмаа ойлгомжтой орчин үеийн хэлээр тод томрон тайлбарлаж гаргах маш чухал. Жишээ нь 10 гаруй гэдэг буруу үеийн тухай ёсур тухны сургаал, утгатын дөрвөн үнийн зэрэг сургаалыг сайн тайлбарлаж таниулах хэрэгтэй. Хамболон чойжимцаас би асуулаа. Иймэрхүү тайлбарсан номууд байдгүй гэхэд байгаа гэж байна. Тэгэхээр та нар тэр номыг хамболоомаас аваарай. Бурхан багшийн сургаалыг хэлэлцэж ярилцах цуглаан зохион байгуулж түүндээ бурхны сургаалыг тайлбарлах эрдэмт мэргэдийг оролцуулан харилцан ярилцсны үндсэндээ номын утгыг давлан ухаарч улмаар тэр ухаарлан амьдралдан хэрэгжүүлэх нь чухал. Түүнээс биш ламаас ван хүртэх ажил авах нь тийм ч чухал зүйл биш. Би Европын найз нартай хэлдэг л дээ. 100 удаа ван хүртснээс нэг удаа номын бадаг шилгийг уншиж утгыг ухаарч ойлгох нь дээ гэж. Олон удаа ламаас ажил аваад байх юм бол тэр хэсэгтээ толгойн ус нь хавзах чаяа бий шүү дээ. Амтогийн шунлаараа гэдэг номын хэлсэг байдаг. Майн тоож хэрэгүүлсээр байгаа хомсон нэлэгдсэн. Гэвч муу сэтгэл нь нэлэгдсэнгүй гэж хэлж. Тэгэхээр аврал агистдыг гаднаас олохгүй харин дотоод сэтгэлийн өөрчлөлт дэвшил гарч ирэл тэр жинхэнэ ажилтаад. Бас
Төвдийн бодгоо гэдэг ном ингэж хэлсэн байна. Бэлэг ухааны бурхан манд ширийг нэг сар бясалгаж тарины тоосноор тэр хүнд бэлэг ухаан төрөг хэсгийг хэлцээтэй. Харин түүний оронд нэг сар бүдүүтийн гүн ухааны үндэс болсон сургаал шаструудыг судлуул тэр хүнд бэлэг ухаан төрөх нь эргэлзээгүй гэсэн. Намайг Монголд ажиллаж байгаа үе сэтгэл исвасан нэгэн зүйл тохиолдсон сүм хийдэд суралцж байгаа данаар хоорондоо ном хэлсэн явдал байна. Тэр хэлцэх үедээ төвд хэлээр боловч Монгол аялагаар ярилцаж байсан тул ойлгохгүй жаахан хүндрэлтэй байсан ч тэдний хэлцэж байгаа номууд нь бурхан багшийн сургаал буюу номын хүрд эргүүлсэн тухай буддийн гүн ухааны дөрвөн гол урсгал чиглэлийн нэг болох сэтгэл төдийдний үзэл олноо шүм хэлцэж байсан тун сайхан санагдсан. Боловсролыг та хэрхэн үздэг вэ? Би өөрөө боловсролын нэрмээр жилтэн биш ээ. Гэхдээ бурханы шашны сургаал ёсоор үзэх юм бол аливаа хүн боловсрол эзэмших нь гурван шаттай. Эхний шат нь тухайн судлагдсан юмсийн талаар маш их хичээл зүтгэл гарган мэдлэг хөрөмтлүүлэх үе. Дараагийн шат нь энэхүү цуглуулж мэдсэн зүйлсийн ахин дахин хэрэгцүүлж үнэн худлын шүүн цэгнэж зөв магадлалаа болох явц. Гурав дахь үе нь сурч эзэмснээ амьдралдаа хэрэгжүүлж өөр болон бусдад сайн сайхан аз жаргалыг авчрах явдал юм. Бурханы сургаалт боловсролын тухай ингэж ялсан байдаг. Шинжлэх ухаанаар тайлбарлах боломжгүй гайхамшиг зүйл тань тохиолдож байв уу? Шинжлэх ухаанаар тайлбарлах боломжгүй тийм тохиолдолд би төдийлөн анхаарал тавьж байсангүй. Гэхдээ надад тохиолдсон маш гайхамшигтай зүйл юу байсан гэхээр аливаа зүйлсийн учир шалтгаан дээр үндэслэсэн хоосон чанар. Бусад амьтныг эмэрч хайрлах бодис сэтгэл гэсэн энэ хоёр зүйл сэтгэл санаанд маань агуулгын өөрчлөлт авчирсан үнэхээр гайхамшигтай явдал байлаа. Энэ хоосон чанарын онол учир шалтгааны ухааныг би энэтхийгийн бурханы шашны их эрдэмтэн нагарч байна. Түүний алдарч Чандра Кирти бод палит зэрэг хүмүүсийн зохиол бүтээлүүдээс олж мэдсэн. Энэ бол миний амьдралын том өөрчлөлт байлаа. Нэгэн тохиолдол гарсан. Төвдийн их мэрэгэн богд зонхвын бурхан багшийн сургаалыг зөв ойлгох сайн номлолын анис гэсэн номыг энэтхийгийн эрдэмтэн орчуулсан юм. Тэр хүнээс би богд зонхов энэтхийгийн буддийн шашны их мэрэгдийн суралцж байсан Налаандрын их сургуулийн эрдэмтдийн төвшөнд хүрч байна уу? Ямар хөө байна гэж асуухад богд зонхов Налаандрын эрдэмтдийн төвшөнд хүрэхээр үйл ба тэдний хамгийн сайн эрдэмтдийн тоонд орно гэж хариулсан юм. Тэгэхээр богд зонхов бол үнэхээр энэтхийгийн их мэрэгдийн зохиол бүтээлийг үнсгий ухаарч хоосон чанарын сургаалыг зөв утгаараа тайлбарсан их эрдэмтэй хөө. Эндээс хэлэх гэж байгаа зүйл маань юу гэвэл бусдыг хайрлах хэргүй сайхан сэтгэл мөн аливаа зүйлийг учир шалтгааны үүднээс тань мэдэж тэр дагуу зөв шийдвэр гаргах хоосон чанарын үзэл энэ хоёр нь хүний сэтгэлд маш гайхамшигтай өөрчлөлтийг авчирдаг. Үүнийг ярьж байгаа үед хэлмээр нэг зүйл санагдлаа. Энэ бол төвдүүдийн дунд ажиглагддаг. Мөн хятад бас монголчуудын дунд ч байдаг. Төвд хятад монгол хүмүүс юу гэж боддог вэ гэхээр аливаа сайн сайхан зүйл номын эцэст гаднаас орж ирдэг. Жишээ нь нэг том ломоос айдас авчих болчихно гэж боддог. Энэ бол маш буруу ойлголт. Энэ буруу ойлголт нь жухамдаа бурхан багшийн сургаалт аж харшин. Тэгэхээр тэр сайн сайхан ажилтнад хаанаас ирэх вэ? Өөрийн сэтгэлээс бүтдэг. Өөрөөр хэлбэл өөрийн зөв ухаарлаар муу сэтгэлийг сайн сэтгэл дургуулсны үр дүнд амгалан жаргаж ирэхээс биш гаднаас ирнэ гэж байх. Амдогийн ламын насварах төгсөн үед нэг шавин та надад нэг сургаал айлтгийч. Хэрвээ чадахгүй бол ажил сүртэй хайрлаа гэж гоохот тэр лам би үеийн муу сэтгэлийн угшилтаанаар хурсан зовлонгийн бие зөгцөрөн аврал ажилтнад өгдөг юм биш ээ. Би ч бурханы ариун сургаалыг зааж тэр сургаалаар чамайг авчиргал төрөх учиртай байна. Бурхан багшийн сургаалыг маш өргөн дэлгэр тайлбарлаж өгсөн гэдэг. Тэгэхээр тэр лам Монгол ирсэн бол монголчуудын ажил авах гэж шигэлцсэнийг хараад их загнах байсан байхаа. Та өмнө Монголд ажиллахдаа архиа багууж аргаа их хөөхийг загсан. Харин одоо юу захих вэ? Би өмнө нь Монголд ажиллах үед хүмүүс арх спиртийн зүйлийг хэрүүж хордож өвчин эмгээг тусч байгааг сонсоод та бүхэн архиан багууж айргаа их уугаарай гэж загсан.
Одоо тэгж онцлог анхааруулах зүйл алга байна. Гэхдээ олон орноор явж байхдаа миний өргөж хэлдэг нэг үг бий. Тэр юу гэхээр гадаад эдгэлгийн хөгжил дотоод оюун санааны дэвшил хоёрыг хамтдаа орхигдуулахгүй анхаарах хэрэгтэй гэж. Бие биенээ хайрлах сэтгэл, аливаа зүйлийг учир шалтгааны үүднээс ухаарч зөв шийдэл гаргах оюун ухаан зэрэг дотоод сэтгэлийн хөгжил юм. Тэгэхээр Монголын залуучуудад хандан хэлэхэд гадна талын хөгжилдөө анхаарах зэрэгцээ. Дотоод сэтгэлийн сайн сайхан амар амгаланг олох зүгт бас хичээх хэрэгтэй юм шүү. Та Монголын залуучуудад зориулж үйлс өдрөг явахсан тустай тарины лүн хүртэн үү? Одоо та бүхэнд Бурхан багшийн зүргэн тарины лүн хайлаа. Махамуниесуха, омонумуне, омонимуни, амонезо, Махамуниесуха, омонумуне, омонимуни, амонезо, Махамуниесуха. Энэ бол Бурхан багшийн зүргэн тарин. Ерөн дэлхийд дахинд Бурхан багш Будда Шакямуни гэхэд сэтгэлийн дотоод ариусгал гэгээр энэрл нэгүслийн бэлэг тэмдэг болж төсөөлөгддөг. Энэ тариныг уншихтаа Бурхан багшийн сургаалын гол шин болсон бусдыг хайрлах сэтгэл болон юмсыг учир шалтгааны үүднээс тань мэдэх энэ хоёр сургаалыг ямагт санан унших юм бол энэ таринын ач тус гарна. Уг сургаалыг санаа зогсохгүй амьдралдаа хэрэгжүүлэх нь чухал. Бурхан багшийн энэ тариныг ямар нэгэн саадтгаар өвчин зовлон тохиолдоход бас хүн амьтанд таалал төсгөд уншиж явах хэрэгтэй. Ингэснээр Бурхан багшийн агуйх инэрл нэгүслийг мэдрэх болно. Мөний гэдэг нь төвдөр туваа гэсэн үг. Энэ бол ялан дийлэгчээ гэсэн утгыг илэрхийлдэг юм. Бурхан багш тэгвэл хэнийг ялсан, юуг дийлсэн гэвэл өөрийн дотоод муу сэтгэлээр тухайлбал үннийг тань мэдхэд саадуулагч тэрхүү сэтгэлийн өг үнсэнд байгаа сүрэг хүчийг ялан дийлсэн. Ийм учраас түүнийг ялагч гэж байна. Бурхан багшийн тэр агуйх эрдэм чадал яаж гарч ирдэг юм бэ гэвэл зүгээр нэг өнгөцхөн сүсгэснээр гарч ирэхгүй. Харин Бурхан багшийн сургаалыг амьдралдаа мөрдөж хэрэгжүүлснээр тэрүүний хэлсэн бод сэтгэл учир шалтгааны ухааныг эзэмснээр тэрхүү муу сэтгэлийн ялан дийлсэн Бурханы байр суурь буюу гэгээлд хүрэх боломжтой. Өнгөрсөн одоо ирээдүй буйнаа өрөөлж бусдын тус энэ тулд чөөхөн чарамгүй зориулсугай би. Энэ замд явагдсан замч нь асагч зул хөсөгчдийн зул нь амар хор хөсөгчдийн орон ажиллах боол хөсөгчдийн боол нь авралаар хоосрогч бүгдийн аврал нь болтугай би. Яавал хотын нэг үсэнгүй мотраас асгаран буусан сүүн долайгаар ангасан бүгдийн шамлал амьрлаж аштын жиргэл домбох болтугай. Зэвт сумны аимшигт мөндөр балдах хорын нэмэрэ болтугай. Зэвсэг барин алалцагч тэд нар цэцэг барин золголдох болтугай. Хэн намайг ачсан тэр, хэн намайг доромжуулсан тэр, хэн намайг үл таних тэр, хэн бүгд төгс амьрлах болтугай. Окторын хязгаар хаахрын орчлон дант төрн төрсөөр аяа бич тэр төдийд амтдыг авран явах болтугай. Атхан хорыг ангаах юм амгалан жаргал гарах үг айван дэдгээгэрлийн сургаал 10 зүгтэн дэлгэрэх болтугай.